Монголын олон үндэстэн яснууд өөр өөрийн гэсэн өвөрмөц онцлогтой хувцсны соёлыг хадгалж ирсний нэг нь тооцог малгай юм. Тооцог малгай нь хэлбэр төрс, материалын сонголтоосоо хамаарат өөрөөр байдаг нь тухайн яснуудын өөрийн гэсэн бэлэгдэл, гоо зүүн онцлогийг харуулна. Монголын түүхэнд шашин төрийг хослон өрнүүлэгч улсын ихтэйг нь Монголын сүүлчийн их хатан хэмээн тэмдэглэгдэн үлдсэн Дондог Дулмын маргад жигтгэтэй тооцог Богод хааны ордон музейд хадгалагдаж байна. Энэхүү тооцогийг Богод хааны ордны орчууд 20-р зууны ихэнх үед уралсан бөгөөд Алт, Шүүр, Сувд, Маргад, Очир эрднэр гойжээ. Хүрэн торгон суртай уг тооцогийг жижиг сувднуудаар хээлэн дээр нь 5 мм-ийн диаметр бүхий 18 ширхэг дунд зэргийн сувдыг давхар шигтгэж, магнайд нь алтан суртай 14 ширхэг очир эрдэн буюу алмас эрднэр хүрээсэн Маргад чулуун шигтгээ сулгаж өгчээ. Мөн тус тооцогийг ургамлжин хээгээр хүрээлж, хээгээ луун толгоогоор төгсгсөн бөгөөд уулзуур дээр нь эрдэм мэдлэг, оюун билгийг илэрхийлэх ланцан хээг дүрсэлжээ. Ургамлжин хээ нь гоёмсог, дур булам өнг үзэмж, ариун тунгалаг байдал, өсөж үрчхийн билэгдэл болдог байна. Орой дээрээ сувдан сампинтай, шүрэн хас хээг сувдан хэлхээн дунд оруулж уралсан, улаан торгон дотор, хар ногоон хэмжээртэй ил тооцгийг Дондог Дулам хатан зориулан уралсан бөгөөд түүнийг өмссөн байдлаар ахуулсан гэрэл зураг эдүүгээ хадгалагдан үлджээ.